Өнөөдөр Болно. Фокус үгээд штэ. Та яшаа зогсон штэ. Нэг яа штэ. Нэг яа штэ. Тэгээд энэ наад та наад Зүгээрээ зүгээрээ ээж. Зүгээр. Яг Энэ хажууд харин ерөөсөө хангахгүй яа. Би чи ихгүй буухгүй билээ. Аа тэгсэн. Мишель зогсчих. Тийш зогссон. За ингээд та бүхэндээ баярлалаа. Тэгээд одоо миний төрсөн өдрийг одоо тохиолдуулан одоо хол газраас одоо ирсэн та бүхэндээ баярлалаа. Бүгдээрээ одоо энэ жил одоо энэ морин жилдээ одоо санаж бодсон сайхан зүйлс нь бүгд зэрэгчдэг өтөх болтугай. Бүгдэнд нь одоо эрүүл сайн сайхныг хүсье. Бүгдэнд нь хайртай шүү. За одоо Тэр хүн чинь гоё хүмүүс. Дараа хүн бөгөөд цацдаггүй. Цэнхээ зовчлаа. Цэнхээ зовчлаа. Таны уртгаа барьж. За энэ чи мэдээ юу шүү? Чихтэй юу болохоор зэрэг. Газ байх. Юу байх вэ? Грац байх. Хүүхдээ. Үн чи нэг юм чи. Ээ. За шүлэл авчихсан уу? За. За одоо ингэ юу вэ? Хийс эхлээд даймантай сайн. За миний хэж. Ээ зөв. Миний хэний том явах юм. 93 дэх томыг өгсөн шээ. За. Тийм байсан биш үү? За ингэ. За ээжээс ингээд тойруулаа. Нар зөв тойруулсан тэгэхээр сайхан үгээ тэгээд одоо энэ удаа байна. Яа тийм. Даймаг төсөөдөр өнөөдөр гайхалтай болж өнөөдөр 3 сарын 13 өнөөдөр гайхалтай өдөр байна. Таныг зардж байгаа маш их одоо танил хэлчихэ. За эрүүл хэсэг сайхан хэсэг яв. Өө за баярлалаа ээж. За. За тодорхой. За. Өрөөсөг болтгоо. За хандаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Эрүүлэг сайн сайхан амжилт одоо амар амгалан сайн сайхан ерөөе. Өө за. За. Баяр хүргье. Баярлалаа. За хаата миний охин. Жохон зурагтаа суулчих юм уу? Миний охин за. Оо баярын мэнд хүргье. За. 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 За маа алтаа. Тамахта нацта. Даймаахта сайн сайхан өссөн өрөө төрсөн өдрийн мэнд хүргэе. За миний Хөдөлмөрт мундаг ахта төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. 45 наснда илүү амжилт бүтээлээр дүүрэн сансан болгон сэтгэлчлэн бүлгээ. Тэгээд эрүүлийн сайн сайхан бүхнийг хүсье заяа. За. За тэгвэл төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Тэгээд байг данс нь валютаар дүүрэн байг. Хитвч төгрөг нь хитвч төрөвч нь төгрөгөөр дүүрэн байгээ. Тэгээ бүгд нь эрүүл ихийг хүсье. Сайхан баярлалаа минь. Ерөөл бодож болтгоо. За. За ингээд ахта төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Тэгээд бас гайхалтай сайхан хүлээж аваа. Ширээ идэх удаа тэгээд зөндөө сайхан амттай зам бэлгэсэн нэгтэй баярлаа. Тэгээд ахта бас одоо 45 наснда ийм мундаг сайхан ингээд зөндөө гоё өөрөө өөрийгөө ялаад том том амжилтыг гаргаж байна. Цаашдаа тэгээд илүү хичээгээрэй. Одоо миний ханы минь Тийм. Тэгээд угаасаа тэгээд амжилттай мундаг ханы ард нь бол тэгээд хажууд нь байгаа тэр мундаг өсгөөчүүд байдаг. Амжилтын ард тал байдаг. Нэмгэгчтэй бас баяр хүргье. Тэгээд ахтай илүү амжилтыг хүсье. Тэгээд гэр бүлд нь үргэлж амар амгалан аз жаргал үргэлж энэ гэрт ингээд хурж байх болтугай. Хүрээ. Ерөөл бодож болтгоо. За. За төрсөн өдрийн мэнд. За манай зэрэг. Өнөө аа энэ. За ингээд өнөөдөр 3 сарын 13-ны өдөр болж байна. Энэ өдөр Манай зэрэг ч урсган шүү дээ бас. Гайхалтай өдөр байна. Тэгээд энэ өдрийг бас гайхалтай өдрийг бас нэг баталсан зүйл нь энэ өдөр манай даймаг аав Байтаны одоо. Байтаны гаврын удаан түрүү одоо авч байсан өдөр байна. Тэгээд энэ давхар бас давхар баяр болж байна. Тэгээд 45 нас хүрж байгаа даймадаа баяр хүргэе. 45 наснда бас олон зүйлийг хийж бүтээж чадсан байна. Өнөөдөр ингээ Таныхаа хүчээр. сайхан гэр бүлтэй болсон байна. Энэ сайхан бүсгүйтэй хувь заяагаар авчирсан байна. Энэ сайхан охиныг бий болгосон байна. Тэгээд сайхан 5 жилийн өмнө те. Магадгүй 10 жилийн өмнө бол арай өөр байсан бол өнөөдөр одоо гэр орондоо бидний өрөөд үнэхээр гайхалтай сайхан төрсөн өдрөө хийж байна. Тэгээд цагаан сар бас давхар болж байна. Ингээд бүх зүйл бол аз жаргал бол ерөөсөө сэтгэлээс өндөрдөг гэдэг шиг манай даймаа бол өнөөдөр, тийм ээ. Одоо байцгаа бол өнөөдөр сайхан, хангас сайхан залуу байна. Байдгаа гэдэг. Энэ ч зүйл надаа гоё, тийм ээ. Мод, тийм ээ. Мод гэдэг чинь амьдралыг одоо дандаа эхлүүлж яадаг, үндсээсээ эхэлж яадаг юм гайхалтай зүйл болох байдаг учраас энэ гайхалтай зүйлийг одоо асар одноор нь одоо ургуулсан энэ буян одоо өөр шиг болдгоо гэдэг ерөөдөө эхлээд тавьчаа. За, тэгээд таны гэр бүлд одоо тэр ургуулсан модны мөчөр болоо ургуулсан модны навч болгоно, ургуулсан модны үндэс болгоноор буян дэлгэх болдгоо гэдэг ерөөдөө тэгээд энэ урдаас ч удаан жаргаараа хайртай шүү. За. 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 Ерөөл удаар штэ. За. Энэ сайхан гэр оронд одоо ингээд бидний гой хүлээж авч байгаа бас миний нөгөө хэлдэг үг шүү дээ, тийм ээ. Бурхны бэлэг одоо нэмэхэд баярлалаа. Чи шүү. Тэгээд тайнаас дундаас ургасан ийм гайхалтай охин байж байгаа. Энэ чи тун удахгүй дэлхийн аваргуудын араас гараад ирэх супер охин шүү. Хараа гэрвэл дандаа аз жаргал хийх болтугай. За, Аз жаргал үргэлж өөртөө байгаа. Хэвсээрээ ёо. Хүрээ! Мод гэснээс одоо нэг мод гэсэнтэй холбоотойгоор нэг үг хэл. Одоо нэг 5 сар 4 сарын 20-наас хойш одоо нэг мод тариалтын үе эхэлнэ шүү дээ. Аймада төрсөн өдрийн мэнд хүргэе. За. Ингээ бүгд За, төрсөн өдрийн мэнд хүргэе. Ханаа бүгд. За, төрсөн өдрийн мэнд хүргэе. За, ерөөсөө сайхан Коммент ингээд уншингууд ингээд энэ тийм ингээд коммент хийчихсэн. Вау, супер. За, таймагийнхаа 4-5 насных нь одоо өксгөн дэвшгийн тортыг хүртгэж байна. Тэгээ гайхалтай. Би торт нэг тайм дуртай биш гэсэн. Гэхдээ даймагийн тортыг бол иднэ. Тэр чинь жиг нэг илээсэн нэг юм даацсан биз дээ. Морь гоё гоё гоё. Шүү дээ. Би тэрийг санаж байна л та. Яг энэ морь уурыг аваад өлгцсөн байхад яг энэ морь уурыг аваад Дуу мөр ямар гоё юм. Тийм биш. энэ морь уур аваад Нүгүр авч байгаа юм чинь тэгээд. Ямар гоё юм бэ? Бараг аав дээ. Яг цог дарах хэрэгтэй байхгүй. Жон байж байгаа. Гайгүй. Гайгүй. Хоёр өөр байна. Юу гэж байгаа юм? Таашаа авах. Шоколадтай сүү. Вау, үнэхээр нэг ийм гоё шоколад сүү гэсэн байна. Хожоо дараад юм шиг. Хор Би бол утгаад Бас яг адилхан гоё юм. Юу яах вэ? Зорж А сэгсрэл чинь нөгөө нэг задлаад байгаа байхгүй юу? Задлаад тэгээд нөгөө нэг юунууд нь тоснууд нь бүгд дээшээ тий. Тоснууд юу вэ? Чиг гэсэн. Одоо нэг эрэг ингээд дугсан байгаа. Тийм байна. Тэр чинь амар гацсан. Энд харин бүр амар хөтмөл. Юу байгаа чи? Энэ мод юм байна. За манай шил энэ юу юм? Шаталч. Даш гацуу. Үлдээс. Йой. Биш үү тэгээ балаа авчихгүй юм яриа. Энд байгаа хаа энэ дотор. Аа тийм үү. Төшөө. Агс алуу. Баас гэж ойлгоод. Баг багс гэдэг. Гэхдээ яг ой гэдэг утгаараа 100 яах зүгээр шүү. Бид нар чинь нэг л удаа ирээд тэгээд шишсэн шүү дээ. Тэгэл тийшээ тэнээд болго сэлэнгээ хөвсгөлээ. Энэ нөгөө голын шийдвэр ингээд бүр майхан татцсан. Тийм үү. Тийм. Тэгээд энэ гол нь уг нь Би царайч багтахгүй гэж шүү дээ бодох гэсэн чинь. Аа би чаган би. За. Идэв гараад өрөөдөө зөө. жоохон юм тэзэр ас. Сарагч гойсон. Засны өмнөд авч өгнө гэдэг юм хэд. Тэгээд засмасан дээр ингээ яаж. Миний хүртэг угаасаа бүр амар зовлон. Тийм энэ хөвсгөл миний юм биш. Тэр цагаан засны ягаан засныхаа Цэцэхгүй гэд. Уугаал уусаргаал яваад тийм. Тэгэд бид гурав чи яг ирээл ид загаатаа байсаргаад. Гэрт орохоор чи тэг нь тухтаад байж. Авах шүү дээ. За. Агаал цаган байна. Дахин ирээд манай даймаа нэмхэ хоёрын одоо дошин дээр ирсэн байна. Хүүхдүүд гудгаад янзын гоё байна. Өдрийн агаалтаа сайхан манд цагаагаар янзын байна. Янзын байна. Доор. Тэр анаа. Тэднийг хөлж явах хэцүү байх шиг байна. Тий. Усан ууж байгаа. Өнөөх тэр сандалаас хааруулаад уучихгүй зориго үе тэр шиг тий. Гэлийн сар мартаад юм ба. Намар. Зөний. Одоо ирэг дээрх орой шиг багчнэ. Харин Улаахан. тийм мөртөө нэг гоё юм застай. Гоё. Ганц юм. Бараг аялчлаа шүү дээ. Зуна илтгүүл боллоо те. Янз бүр. Тийм үү? Ямар ч байсан. За, энд ямар гоё юм болж байна вэ? Ваа, эцэг өгч. Шүн шүс гооч. Унтаага ах уу? Яа. Ундаага очрол тавьчих юм уу? Аа, тэнд яг нэг юм байна. Малгайгаа. Улам цогтоод байгаа юмсан. За гэт. Сахаар гарчлаа. Гоё гарчаад бид нэр буцаж явнаа. Зулцгийн гол орж ирж байна. Урдаас нь харж үзээд үүлэн дунд орчлоо шүү. Гоё. Урдаас их снаг тусгаар гэсэн. Уул шиг тий. Одоо эн чинь бүр юм томорог бүр юм тав шиг байгаад байгаа шүү дээ. Бүр юм том. За, их хот брендийн хуушрыг анх удаа идэж байна. За, тэгэд энэ сая энэ дархан одоо зочилж байгаа энэ бол аюу гой хүлээж авч байгаа манай сараа байдаа баярлалаа. Оо, за, баярлалаа. Зөндөө гой гой юм ярьж байна. Тэгээд их хот брендийг бас анх удаа үзэж байна. За, тасархай. Оо. Дотроос нь ингээд шүүс ингээд баг шөл гарч ирээд амар хаашаа. Тэгээд ямар сар тусны тийм ард бав амар хардтай тийм. Уур юм. Уул шиг тий. Одоо эн чинь бүр юм томорог бүр юм тав шиг байгаад байгаа шүү дээ. Бүр юм том. За, их хот брендийн хуушрыг анх удаа идэж байна. За, тэгэд энэ сая энэ дархан одоо зочилж байгаа энэ бол аюу гой хүлээж авч байгаа манай сараа байдаа баярлалаа. Оо, за, баярлалаа. Зөндөө гой гой юм ярьж байна. Тэгээд их хот брендийг бас анх удаа үзэж байна. За, тасархай. Улсын наадам төрүүлэхээр биш. Эко дуу. Манай бүх бүх Бас яг сэгсэртэй адилхан гоё юм шиг. Яа. Сэгсэр чинь нөгөө нэг хавцтай байхгүй. Задлаа, тэгээд нөгөө нэг юунууд нь тоснууд нь бүгд дээшээ тий. Тоснууд юу вэ? Өөх, юу бэлгэлч вэ? Ямар том билгүй. Оо, ямар гоё аяа гоё янзтай. Том шиг. Аа, бинэ. Баярлалаа, санагдaltaа. Нэмхэн надад баярлалаа. Үнэхээр гоё амттай өглөөний цай байлаа. Тэгээд баярлалаа. Нөө за миний хооц. Өглөөний ийм ууцыг бэлдэж өгсөн. Ийм гоё өглөөний цай бэлдэж өглөө. Ийм гоё холсон бас хийсэн. Цэцэргэн байна. Ивэлд ийм гоё цагаан гартай ханиадны цай бэлдэж өгөөд. Ханиад нь сайхан болж байна.